сэмсрэх нь үстэн залгасан ингээд Faction Season 5-аа эхлэхгүй. Faction Season 5 маргааш би эхлэе гэж бодож байгаа. Тэгэр өнөөдөр би яг юу зарлах гэж хэлсэн бэ? Зарлах гэж байгаа гэхэлэр энэ эндиг энд хүмүүс одоо юу гэх юм. Энд хаасан гэд хүмүүс их уурлаад байгаа юм шиг. Энд нөгөө айтмод нэсэн. Тэр айтмын гэж яг нөхөн сэргийхэд бол маргааш өдөржингөө жик хийдин enable болгоё гэж бодож байна. Одоо жик гэдэг гарч ирэнгүүт эднэрийг бүгднийг ингээд unlocked болгоно гэж бодож байгаа. What? Миний ганцхан надад ганцхан бүгд locked тест мэр. Эднэрийг би бүгднийг unlocked болгоё гэж бодож байгаа. Тэгэхээр маргааш өдөржингөө та нар ороод хідэн цагт орч олно. Зөв маргааш 12 хүртэл орч. Жик гэдэг та авах боломжтой шүү гэж хэлсэн. Тэгэд мөн маргааш би бас нөгөө Season 5 episode 1 эхлэх гэж тэгэхээр та нар бас орж ирээд нотон байлдаг ч юм уу тиймэрхүү зүйл хийгэрэй гэж та нараас гоё одоо ч эхэлсэн болчлаа л да. Тэгтээ би ганцхан эхлэхээс жоохон яагаад энэ бас нөгөө нэг яг яаж эхлэх вэ гэдэг ч юм уу тэр санаагаа бас олж байгаа. Тэгэд хэрвээ энэ бичлэг таалагдчихвал лайк дараарай. 50 центиг би алнаа энэ эпизод. Энэ сис. Oh my god. За ингэж энэ эпизод зогсоо. Дараагийн эпизод боллоо. Баярлалаа.